Хөө ресторан шашны энд хэдэн мал байгаа л юм хөө. Харин ээ хөө энэ одоо энэ ядуу юм бол да хэдэн танихгүй ядуу байж л байх юм. 196 залахгүй миний хүүхдүүд хэнийх нь мал явсан бол даа. Нэг нь л одоо ирж яваад байна. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлага 109. Сэлэнгэ аймгийн Баянгол сумаас 2016 оны 7 сарын 8-нд Зөв гуянда Монгол бичгэн ба өсгөн тамгатай баруун чих хойноос цуулбар эмтэй улаан хээр морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 59 91 67. Багануур дүүргийн Галуутайн голоос 2016 оны 7 сарын 9-өөс 10 шилжих шөнө саран дэвсгэртэй Монгол бичгийн 5-ын тоон дээр дүлтэй бор хэр гүү алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 76 Т 3 64. Партизанаас 2015 оны 10 сарын сүүлээр хойд хөл өсгий цагаан эрлийз хар халзан морь тамгахгүй дөрвөн хөл цагаан эрлийз хүрэн халзан дааг алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 40 78 57. Сүхбаатар аймгийн Асгат сумын Хужартаас 2016 оны 5 сарын эхээр зөв гуяндаа 9 тонн тамгатай зөв чиг цуулбар эмтэй толин сартай хүрэн байдас алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 98 98 72 93. Төв аймгийн Сэргэлэн сумын Давааны араас 2016 оны 7 сарын 10-нд голдуу нар саран тамгатай азаргагүй 23 тонны адуу алдсан. Дотроо халиунгүй, боргүй, шодон бууралгүйтэй 16 гүү 7 унаг алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 21 31 31. Төв аймгийн Эрдэнэсанд сумын хоргын энгэрээс 2016 оны 6 сарын эхээр СН тамгатай өнжмөл дэлтэй шар хээр гүү нар саран тамгатай хээр байдас алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 84 40 тэг 9. Төв аймгийн Сэргэлэн сумын Өлзийтийн амнаас 2016 оны 7 сарын 9-өөс 10 шилжих шөнө зүүн хаа гуянда Монгол бичгэн Б үсгэн тамгатай хонгор халзан морь, зүүн гуянда саран толгойтой зуузаа тамгатай буурал тухтай зээрд морь, нүдтэй зуузаа тамгатай улаан хэр хязаалан үрээ, Кирилл Б үсгэн тамгатай халтар соёолон үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 89 55 55 55. Тэрэлжийн горхиос 2015 оны 8 сарын 22-нд зүүн гуянда хүрээтэй чоньдон тамгатай хар алаг морь, титэм тамгатай зээрд морь, бүдэг тамгатай цагаан бор соёолон үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 98 99 25 45. Төв аймгийн Баян-Өнжөл сумын Довын гуанзны урдаас 2016 оны 5 сарын сүүлээр ланзан тамгатай ахар дэлтэй шарга хязаалан азарган үрээ, халанхай тамгатай монхор хоншоортой засмал дэлтэй морин хар соёолон үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 95 95 тэг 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 9. Булган аймгийн Богод сумаас 2016 оны 6 сарын 10-ны шөнө чандман тамгатай зөв чих цуул бор эмтэй хар халтар соёолон үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 95 39 20 91. Хэнтий аймгийн Хэрлэн сумын тахилгат тосгоноос 2016 оны 6 сарын 6-ны үеэр сэрээ тамгатай хар морь, ижил тамгатай хоёр бор морь, хээр морь, хээр үрээ, хонгор үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 93 тэг 9 58 78. Төв аймгийн Сэргэлэн сумын Авдар Баян уулнаас 2016 оны 5 сарын 10-ны үед зүүн гуянда хас чандман тамгатай хүрэн азаргатай 28 тааны адуу алдсан. Дотроо голдуу зүүн гуянда хас болон эрдэнэ тамгатай хул гүү, ижил тамгатай халиунгүй, бууралгүй, хас тамгатай хар ногоо морь, 5 хээр алаг, 3 шаргатай алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 24 70 50. Төв аймгийн Баян сумаас 2016 оны 7 сарын 12-ны шөнө саран дэвсгэртэй дөл тамгатай ногттой улаан бор үрээ алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 10 59 63. Төв аймгийн Батсүмбэр сумын Давааны точкоос 2016 оны 7 сарын 12-нд зүүн гуянда саран дэвсгэртэй зуузаа тамгатай бор хээр морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 95 32 52 тэг 9. Төв аймгийн Цээл сумаас 2016 оны 6 сарын 4-нд саран дэвсгэртэй нартай дүл тамгатай дөрвөн шир цагаан оодон сүүлтэй хул азарга алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 99 63 90. Дундговь аймгийн Дэлгэрцогт сумаас 2016 оны 6 сарын 27-нд онги тамгатай 3 хар морь, ижил тамгатай улаан хээр морь, хул морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 98 14 17 тэг 3. Хэнтий аймгийн Баян-Адаргах сумаас 2016 оны 6 сарын 19-нд Т үсгэн тамгатай зөв чиг цуулбар эмтэй хүрэн зээр дүрээ, 8-ын тоо тамгатай оодон сүүлтэй хүрэн морь, зуузай тамгатай хар алаг даага, чандман тамгатай хүрэн халзан даага алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 98 33 71 77. Орхон аймгийн Баян-Өндөр сумаас 2016 оны 5 сарын 26-ны шөнө зүүн гуянда босоо давхар саран тамгатай бор азарга алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 95 97 88 55. Дундговь аймгийн Дэлгэр хангай сумаас 2016 оны 6 сарын 19-ноос 20 шилжих шөнө зүүн гуянда дээшээ харсан дан сар. Давхар саран дээр амаадаа харсан сэнжтэй саран тамгатай цагаан саарал морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 88 33 55 44. Дундговь аймгийн Өлзийт сумаас 2015 оны 11 сарын эхээр хоёр гуяндаа саран дэвсгэртэй зуузай тамгатай хонгор азаргатай 12 тооны адуу алдсан. Дотроо дөрвөлжин тамгатай бууралгүй, хос арвай тамгатай сааралгүй, ижил тамгатай саарал байдас, хүрэн халзан байдас, сартай хүрэн байдас, цулгуй хүрэн байдас, саарал даага, саран дэвсгэртэй хас тамгатай ногттой хөх боргүй, хүрээтэй Б үсгэн тамгатай сартай зээрд байдас, тамгахгүй хоёр унага алдсан тул баттай сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 99 24 59 38. Төв аймгийн Алтанбулаг сумын голын араас 2016 оны 6 сарын 7-ны үеэр зөв гуяндаа онги тамгатай, зөв ташаандаа задгай буйлан тамгатай, буурал тухтай, засмал дэлтэй хүрэн соёолон үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 95 тэг 5 55 тэг 4. Ховд аймгийн Ховд сумаас 2016 оны 7 сарын 5-ны шөнө Иш Ө О үсгэн тамгатай, засмал дэлтэй, хамар цагаан хүрэн халзан соёолон үрээ алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Удас 95 61 63 82. Хэнтий аймгийн Баянхутаг сумаас 2016 оны 5 сарын дундуур зүү гуяндаа чандман тамгатай, буруу гуяндаа соёмб тамгатай, саарал халзан морь, чандман тамгатай хонгор морь, нар саран тамгатай, хонгор буурал морь, саран тасгууртай буйлан тамгатай зээр дүрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 91 91 91 19. Өмнөговь аймгийн Цогтовоо сумаас 2016 оны 6 сарын 20-ны үеэр зүү гуяндаа босон нуман тамгатай, ахар дэлтэй, ухаа буурал морь, зүү гуяндаа саран дэвсгэртэй дөл тамгатай шөвгөн хөхөлтэй, баруун ташаан толгой ялгүй цөмөрсөн, зээрд соёолон үрээ, зөв ташаандаа монгол бичгийн ба үсгэн тамгатай, засмал дэлтэй, зээрд даага алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 10 86 84. Сэлэнгэ аймгийн Баянгол сумаас 2016 оны 6 сарын эхээр зөв гуяндаа джинс тамгатай, хээр морь алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 99 92 13 52. Төв аймгийн Баян сумын Нүүрс тонхроос 2016 оны 6 сарын 12-нд дан саран дэвсгэртэй гэ үсгэн тамгатай, хүрэн азаргатай 21 тооны адуу алдсан. Дотроо ижил тамгатай улаан хээргүй, зээр дунахтай, хар хээргүй, хээр унагтай, сартай улаан хүрэнгүй, зээр дунахтай, хар хээр шүдлэн байдас, хээр унагтай, сартай хар хүрэнгүй, зээр дунахтай, бор хулгүй бор хул унагтай, улаан хүзүүвчтэй бор байдсангүй, хээр унагтай, дөрвөн шийр цагаан хул байдас, хээлтэй хамар цагаан хонгоргүй, цагаан хонгор шүдлэн байдас, зөв ташаандаа бундан тамгатай хулгүй, хээр даагатай алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 99 59 90 тэг 3. Орхон аймгийн Жаргалант сумаас 2016 оны 1 сарын 10-ны үеэр хоёр гуяндаа хүрээтэй эс үсгэн тамгатай, хоёр хар хүрэн морь, сартай улаан хээргүй алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 95 34 55 68. Тэрэлжээс 2016 оны 5 сарын 19-ны үеэр зөв гуяндаа гал, буруу гуяндаа саран тамгатай хүрэн морь, зөв гуяндаа гал тамгатай, буруу гуяндаа загсан тамгатай хул морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 88 60 22 72. Тэрэлжээс 2016 оны 7 сарын 8-ны үеэр гал тамгатай засмал дэлтэй хар азарган үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 23 33 77. 61-ийн гармаас 2016 оны 7 сарын 15-нд зүү гуяндаа саран дэвсгэртэй хас тамгатай, засмал дэлтэй, сартай хээр морь, ижил тамгатай жороо саарал морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 94 70 74 48. Партизаны халзангийн амнаас 2016 оны 7 сарын 5-нд буруу чих урдаасаа догол эмтэй, зөв чих эмтэй, бүгд хөх хүзүүвчтэй 14 тооны шүдлэн үхэр алдсан. Дотроо эвэртэй улаан эр үхэр, эрээн нүртэй хүрэн эр үхэр, халзан алаг эр үхэр, мухар цагаан алаг шүдлэн охин үхэр, хар үхэр, нэг гуй цагаан алаг үхэр, дөрвөн нүдтэй хүрэн үхэр, улаан ягаан хүрэн халзан үхэр, гурван эр үхэр, 11 охин үхэр алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Удас 98 11 68 66. Хонхроос 2016 оны 7 сарын 17-нд эвэртэй буган халиун үнээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 88 15 50 50. Олдсон малын зар. Төв аймгийн Угтаалцайдам сумаас 2016 оны 6 сарын 8-ны үеэр зөв гуяндаа цагаан үсэн олмон тамгатай, хайрмал хээ үсэгтэй, буруу гуяндаа Монгол бичгэн халанхай тамгатай, дэлтийн хонгор азарган үрээ олдсон. Малчдын лавлах 109. Булган аймгийн Дашинчилэн сумаас 2015 оны 10 сарын үеэр саран дэвсгэртэй загсан тамгатай, эрлийз хүрэн халзан үрээ олдсон. Малчдын лавлах 109. Партизанаас 2016 оны 7 сарын 19-нд ширээтэй зуузай тамгатай, Орос эмээл хазаартай, сартай зээрд морь, зоосон тамгатай хонгор морь олдсон. Малчдын лавлах. 109. Төв аймгийн Өндөрширээт сумаас 2016 оны 7 сарын 22-ны үеэр зуузаа тамгатай халтар морь, ширээтэй дугуй тамгатай, хазаартай шарга морь олдсон малчдын лавлага 109. Энэ борлаагч манай одоо биш л байна да. 109 рүү залгаж хэлье да. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлага 109.